Тоолог 13 дугаар бүлэг. Дараа нь эзэн Мөсөтэй ярин айлдахдаа Израилийн хүүгүүдэд миний өгөх гэж буй Канаан нутгийг тандуулахар өөрийнхөө төлөө хүмүүсийг илгээ. Тэдний эзгүүдийн овог бүрээс тэдний дунд удирдахч болох хүн бүрийг чи илгээх түн. Тиймээс Мөсө Израилийн хүүгүүдийн тэргүүлэгчд болох тэдгээр бүх хүнийг Эзний тушаалаар Фараоны цөлөөс илгээлээ. Тэдгээрийн нэрс нь энэ байна. Ирюбэн овгоос Закурийн хүү Шамму, Симон овгоос Хорийн хүү Шафат, Иуда овгоос Ифунегийн хүү Калеб, Иссахар овгоос Йосефийн хүү Игал, Ифраим овгоос Нуни хүү Хоша, Бениамин овгоос Рафугийн хүү Палти, Зебулун овгоос Содийн хүү Гаддил, Йосефийн овгоос Манасе овгоос Сусагийн хүү Гадди, Дан овгоос Гамиллигийн хүү Аммед, Ашир овгоос Михалийн хүү Сетур, Нафтали овгоос Вовсийн хүү Нахби, Гад овгоос Махийн хүү Гиул нар байлаа. Эдгээр нь уг нутгийг тандуулахар Мөсөгийн илгээсэн хүмүүсийн нэр саж гүй. Харин Нууны хүү Хошаг Йошуа хэмээн Мөсө нэрлэв. Мөсө тэднийг Канаан нутгийг тандуулахар илгээхдээ тэдэнд Тийшээ нэг иврүү өгсөн яв. Дараа нь уулархаг нутг руу өгсөж оч. Тэр нутаг ямар хуу болохыг. Тэнд амьдарч буй ард олон нь хүчтэй юу? Дорой юу? Тэд цөөн үү эсвэл олон үү гэдгийг мэд. Тэдний амьдарч буй нутаг нь ямар болох? Энэ нь сайн үү эсвэл муу юу? Тэдний амьдардаг хотууд нь ямар болох? Тэдгээр нь задгай хуарангууд ч үү эсвэл бэхлэлтэй үү? Газар нь ямар болох? Үржил шимтэй юу эсвэл тарчиг уу? Тэнд мод тоо юу эсвэл үгүй юу? Дараа нь уг нутгийн үр жимснээс авчирхыг хичээх түн. Ингээлээ. Энэ үеийн усан узмын ихний боловсрох цаг байлаа. Тийхүү тед өгсөн явж зийний цөлөөс Лебо хамааттах Рихоби хүртэх нутгийг тандав. Тэд нэгэв рүү өгсөн явахтаа Анакийн үр удам болох Ахиман шишээ Талмай нарын байсан Хебронд хүрч ирэв. Хеброн нь Египет дахь зоноос 7 жилийн өмнө баригдсан байв. Дараа нь тэд Ишколын хөндөд ирж, тэндээс усан үзмийн ганц хонгорцог бүхий мөчрийг оглон авчээ. Тэд түүнийг хоёр хүний хооронд дамжлах дамнуурган дээр хэсэг анар болон инжирийн хамт тавин авч яв. Израилийн хүүгүүдийн тэндээс огтлж авсан хонгорцгийн улмаас тэр газар Ишколын хөндийн хэмээн нэрлэгдсэн байлаа. Тэд уг нутгийг тандаад 40 хоногийн эцэст буцахтаа Кадеш дах Фараоны цүлд Мөсө, Аарон нар болон Израилийн хүүгүүдийн бүх чуулган дээр иржээ. Тэд тэдэнд болон бүх чуулганд үгийг хүргэн уг нутгийн үр жимсийг тэдэнд үзүүллээ. Тэд түүнд ийхүү хэлэв. Таны бидний хэлгээсэн нутагт бид очлоо. Тэр бол үнэхээр сүү зөгийн балаар бэлгсэн нутаг мөн бөгөөд түүний үр жимс нь энэ байна. Гэхдээ тэр нутагт амьдарч буй ард түмэн нь хүчирхэг агаад хотууд нь бэхлэгдсэн маш том юм. Түүнээс гадна бид тэнд Анакийн үр удмыг үзэв. Амалек нь Негевийн нутагт амьдарч байна. Хидчүүд, Эйбусчүүд, Аморчүүд уулархаг нутагт амьдарч байна. Кананчууд далайн эргээр Йордны эрэг хавар амьдарч байна. Ингээлээ. Дараа нь Калеб Мөсөгийн өмнө ард олныг намжаагаад Бид түүнийг гарцааг үдээлэх учир заавал явж түүнийг эзэлж авах ёстой. Ингээд харин түүнтэй хамт явж байсан хүмүүс Бидний хувьд тэд хитрхий хүчирхэх тул бид тэр ард түмний эсрэг явж чадахгүй. Хэмээн өгүүлв. Тийхүү өөрсдийн тагнасан нутгийн талаар тэд Израилийн хүүгүүдэд муу мэдээг дэлгэрүүлж Бидний тагнан туулсан тэр нутаг нь оршин суугчтай цөлмөн эддэг нутаг бөгөөд тэнд бидний харсан бүх ард түмэн авраг биетэй хүмүүс бэ. Тэнд бас бид Нефилимийг харсан. Анагийн хүүгүүд нь Нефилимийн нэг хэсэг нь байлаа. Бид өөрсдийнхөө нүдэнд цар цаамид болсон бөгөөд тэдний нүдэнд ч тийхүү байлаа.